яасан гэхээр цагдаа нар бол бидэртэй адилхан атум ээ. Цагдаа нар дотор бас төрөг чигшж байгаа хүмүүс байдаг юм аа. Тийм учраас бид эсэргүүцэл цагдаа нартаа гаргаагүй. Харин дээд байгууллагууд төр засгийнх нь үнэхээр ингэж хүчирхийлэл явуулдаг нь харагдлаа. Энэ бол хараа бидэнд маш том одоо сурвалж, ялангуяа би урлаг соёлын хүмүүсээс ганцаархнаа зосч байгаад нүдээрээ харлаа. Тийм болохоор урлаг соёл оюуныхаа хүмүүст би яг үнэн мөнийг дамжуулах болно. Хоёрдугаарт бид өнөөдөр одоо яг одоогийн байдлаар бол бид нар энэ одоо ноён удаа аврахын төлөө тэмцэжсэн хүмүүсийг шорон даваад явцсан юм уу, эмнэлэг даваад явцсан юм уу, үнэхээр мэдэхгүй байна. А яагаадгүй энд бас зэрэг стратеги бас тактик хэрэгжилж байна. Худлаа хилж байна, мэхэлж байна, зайл гаргаж байна. Тэ бас зохион байгуулалттай байна. Хүч бол өстой дэндүү байсан. Тэ. За ийм байна. За миний хувьд Монгол улсын төр засаг өнөөдрөөс эхлэн төрийн тогтолцоо зохион байгуулалтаа үнцээр нь өөрчлөх цаг болсон шүү. Хоёрдугаар байгаль эрх дэлхийн минь үнэхээр аимшигтай сэглэгдсэн байгаа шүү. Гуравдугаар оюуны бүтээл, хөдөлмөрийн бүтээл хизээч үнэлэхгүй эд хөрөнгөөр үнэлдэг ийм л нэг болсон байгаа шүү. Дарангуулын нэг болсон байгаа нь үнэхээр ил тод байгаа шүү. Тэгэл би найзуудаа ингэж уриалж чинь тэмцлээ өргөжлүүлнэ. Дахиад та нар сайн сайн ард түмнийхээ итгэл найдвар нь байгаа шүү. Тэгэхээр юунаас ч битээ айгараа, юунаас ч битээ шантраараа. Яадууд бид нар яг үнэндээ маш муухай сонь нэгэнд амьдарч байна. Би амьдралдаа үүсэн туусан бүх юм аа тий эд тэмцэлд ирээсэй гэж бурхан намайг хэлсэн гэж бодож байна. Манай Монголын ард түмэн үнэхээр аимшигтай амьдарч байгаа. Африкт байдгаас долоондор Монгол ард хүн өсөж өгч байгаа. Амиа их хорлож байна. Чимээгүй хөхлүүд гомдсон, тонирхсан, нүдэндээ нүлэмстэй, хоолойд зангирсан хүний дайтай аз жаргалтай амьдарч чадахгүй үүчнөө иргэд явж байна. Гэтэл хамгийн сайхан амьдарч байгаа ердөө нэг 100 хөрөнгө хүмүүс. Энэ хүмүүс бол үнэхээр луураар баяжиж, луураар амьдралаа зохиосон. Энэ хүмүүс ичих хэрэгтэй. Хэрвээ ухаантай байж байгаад бидэнтэй зөөлөн хандж байгаад уучлалтгүйгээр би нэрээ ийм их доллар, ийм их мөнгийг идсэн юм аа гэд аргаа тавьчихсан байсан бол ард түмэн өршөөх байсан. Одоо харин яасан ч өршөөхгүй. Цаг нь ирэхээр кисгэл нь ирэх болно. Яагдвал ард түмний зовлонгоор зовлон хийсэн. Би бүгдийг мэдчихэе. Маш олон соёл урлагийн хүмүүс ам насаа алдсан. Алдахтаа гутарч өгчээсэн, архиуж өгчээсэн, гудамжид хөлдөж өгчээсэн. Би маш олон урлагийн найзуудтайгаа амийг нэхнэ гэж бодчихэе. Тийм ч учраас энэ газар шорооны асуудлыг бүдлээнаас болоод маш олон одоо бүдлээнаас болоод маш олон хэцүү зүйлүүд гарч ирж байна шүү дээ. Тэгээ нинжанууд, тэгэд хоорондоо алалцдаг хятадууд, доллар, юаны үйлчлэл тиймээ гинт тэр хулга маш их аимшигтай зүйлүүд энд гарч ирж байгаа байхгүй юу? Ер нь хизээч үсгэлэн ингэж тараад байна. Тэгэхээр одоо ингээ бүгдээ яг үнэн ч найзууд бүгдээр энд үлдээд маргааштаас бүх юм аа яаж тохиом байх вэ? Бид нар оюунаараа тэмцэх ёстой юм бэ. Өөрчлөлт. Тий.